За сайн байцгаана уу өрхөн үзэгчтэй. За өнөөдөр манай Free podcast-ийн ээлж нэгэн болсон явдал дугаар маань та бүхэндээ хүрэхэд бэлэн болсон байна. За өнөөдрийн дугаараараа чонтой таарсан хүмүүсийн талаар та Батмунхаасаа сонсоход бэлэн болжээ. За тэгээд энэ өдрийн мэндийг хүргэе. Өвлийн аялал жуулчлалын хамгийн том брэнд Монголын Тэмээн соёлын бахархал болох Түмэн Тэмээний баяр 2 дугаар сарын 6, 7, 8-ны өдрүүдэд Өмнө Говь аймгийн Далан Задад хотноо 27 дахь удаага зохион байгуулах болно. Энэхүү баяр нь Тэмээчин ардын хөдөлмөр, Тэмээн сүргийг маллах ухаан, өв соёлыг залуу үед өвлүүлэн үлдээж, дотоодын болон гадаадын жуулчдад сурталчлах онцгой ач холбогдолтой арга хэмжээ юм а. Тус арга хэмжээний хөтөлбөрөөс та бүхэндээ дурдвал Тэмээтэй парад жагсаал, Тэмээ судлал ба хөрөнгө оруулалт, Ингэний айрагны баяр, Тэмээний ноос, ноосон бүтээгдэхүүний үзэсгэлэн худалдаа, Тэмээний уралдаан, мөсний суран харваа, Тэмээн поло, Тэмээн дээрээс бай харвах, шилмэл буур, инг шалгаруулалт, Тэмээн буухай, соёл урлагийн тоглолтууд та бүхнийг хүлээж байна. Түмэн Тэмээтэй говийн өвлийн гайхамшиг хамтдаа мэдэрцгээе. Та бүхэн Түмэн Тэмээний баяр 2026 арга хэмжээнд хүрэлцэн ирнэ. Өмнө Говьд уулзцаая. За, Дэлгэроттой үзэгчдтэй сонсогчдоо энэ өдрийн мэндийг хүргэе. За, өнөөдрийн дугаар болсон явдал хүн чонтой тулах цаг дор гэдэг айхтар нэрийг бид нэр өөрсдөө өгсөн. Тэгээд энэ дээр бол ерөнхийдөө бид нар чонтой дугаарууд нь хийж исэн. За, тухайлбал хөвсгөлд нөө цасны бариар явж хаад Францын өмнөд хэсэгт болсон. За, зүүн өмнөд хэсэгт болсон Живедон гэдэг нутаг байгаа шүү дээ, тийм. Живедоны Аратан гэдэг маань явж маш том биетэй чон болж таарсан. За, мөн одоо манай Free podcast-ийн бараг 4 жилийн өмнө гарсан анхны дугаарууд нөө Jordan Grider тохиолдсон хэрэг. Jordan Grider хаашаа алга болов юу болов гэдэг дээр зоригоор тэр суугаа ярьж хат бол бас чоныг ер нь чон байх аягүй өндөр магадaltaй байна гэж яагаад гэвэл хэргийн газраас бол асар олон тооны чоны ядагдас, скат гэж ярьдаг тийм ядагдас болон үсийг олсон учраас энэ бол чоны эсрэг байна гэж үзсэн. За мөн чонтой холбоотой хэрэг гэдэг Финляндийн Турку тосгонд болсон эвгүүдийг зоригоор тэр ярьжсэн бол за мөн одоо нөгөө чонтой таарсан Канадын одоо Саскачеванд уурхайн газар ажиллаж исэн хүмүүс одоо нөгөө чонтой таарад бариулсан, дайралтанд нөрцсөн гэх мэт чонтой эргүүдийг бол мерсээр ярьж байсан. За тэгээ энэ дээр бас нэг зүйлүүд дуртахад яг өмнө Дэлгэроттой амтны тухай дугаар хийж ирсэн. Бас болоо тий. Гир гэдэг энэ тхигийн нөгөө гир тосгоны арслан гэдэг. Тэгээд нөгөө яг тэр ингээд нөгөө комодо арлын лууныг 8-наас дууг бариад идчихэж байгаа гэдэг тий. Тэгээд тэр дугаар маань нөгөө нэг зохиогч ирэхээс болоод YouTube-аас устгагдсан учраас яг тэн дээр ярьсан чоны хэргийг энэ дээр бас оруулж ярьж байгаа гэдгийг бас үзэгчдэд дуулгаа. Тэгээ өнөөдрийн хэрэг маань дугаар маань баг зэргийн жоох урт талтай болж магадгүй болчоо тийм. За энэ дээр өнөөдөр бол ер нь хүн чонтой тулсан тэр хүн төсвүүдийг бол ярина. За хүн төрлөخت нь бий болсон цагаасаа л гэж нэгнтэйгээ ширгөөцөлдөж тулалдаж ирсэн. За мэдээж бас байгалийн хатуу ширүүн гайс байгалийн шалгууруудтай давхар тэмцээр ирсэн баг. За тэгэхээр байгалийн хүмүүс хоорондоо эвлэлсэн муудалцахыг одоо тоодогдуулж гисэн дайн байлдааны хажуугаар өөрийн өршөөлгүй сорилтууд болох энэ цаг хугацааны цаг уурын эрсдэс байдал за махчин араатнууд зэрэгээр хүн төрлөختнийг одоо зөвхөн өөр хоорондоо бус ер нь байгалийн зэрлэг байгальтайч бас тулалдах үзэлцгээд хүрсэн байгаа юм л да. Ерөнхийдөө энэ дугаараар та бүхэндээ бол хүн ба чоны хоорондын тулааныг ер нь үзүүлж ярьж одоо хүн гэж ойлгож өрн болно. За чон хүн хоёрт хэдийгээр өөрчлөсөн төстэй чанар бас байдаг гинэ. За байгалийн шалгалтын дагуу чон гэдэг амьтан бол амьдран байгаа орчинд бол дасан зохицож биеийн хэмжээ харагдах байдал. За мэдээж одоо зам байдлуудаараа бол одоо хэдийгээр хоорондоо ялгардаг ч гэсэн ер нь бол маш ухаантай гэдгээр ер нь чонтой таарсан хүмүүс ер нь чоныг соёлдоо оруулсан амьтад дотор бол чоныг их тийм ухаалаг зоримог юм амьтан гэж үздэг. За чон бол хөгшин болон бэлтрэг мөн шаргацсан нэгний асардаг. За энэтэй бол хүнтэй нэлээд төстэй гэж байгаа. За цөөн бүрэлдэхүүнтэйгээр ан хийх, эрэгчин эмэгчин нийлсэн гэр бүлийн бүлгээр амьдрах зэрэг юм өөрийн гэсний нийгмийн байгуул буюу юм сүргийн бүтцийн системээр ингэж амьдардаг юм амьтад. За удаан оршин тогтнод байж ингээд хамтдаа байж альва нэг аюулыг даван туулна гэдгээ чон гэдэг амт зөнгөөрөө мэддэг гэж байгаа. Тийм учраас ганц нэгээрээ чонд явна гэдэг бол ер нь ховор тохиол. Хүн ч гэсэн юу нийгмийн амьтад шүү дээ. Олон савах тусмал болон хүчтэй болдог. За мөн хүнтэй адилхан хувийн орон зайдаа их өмчөрхөг, харамч тэгээд тэр орон зайдаа ан хийх одоо юу гэдэг нь одоо бусад чоны бүлэг ч юм уу хүн ч гэсэн тийм ч орон зайд нь ингээд нэвтрэхээр уурал тухгүй болж эхэлдэг тийм. За тийм байдал нь бол хүн чон хоёр хоорондоо их төстэй гэж байна. За энэ чон гэдэг амьтан бол ерөнхийдөө
яг дэлхийн бөмбөрцгийн хойд тагс бидний одоо голдуу ярих бол дэлхийн бөмбөрцгийн хойд тагс байгаа саарл чон гэж. За энэ бол нохоон төрлийн нэг K9 гэж ярьдаг шүү дээ. Нохоон төрлийн амьтад дотор хамгийн том нь гэж байгаа. За бизон, хандгай, буу, гөрөөс туулаад зэрлэг гахаа зэрэг амьтдаар голдуу хоолдог. Олон орны соёлд бол чон бол ихэвчлэн уур хилэн, авхаал, самбаа, за хүч чадал, эр зоригийн бэлэг тэмдэг гэж үздэг бол бас муу талын юу бас илэрхийлдэг гинэ одоо чон шиг харьцаж гэдэг юм те чон шиг зэв мөч гэдэг юм уу те тийм утга санааг бол маш олон орны соёлд ялангуяа уугуул Америкийн соёлд бол нэлээд гүн гүнзгий илэрхийлдэг юм амтан ба. За зарим ард түмнүүд бол чоныг дахин шүтэж өөртөө чонноос гаралтай гэж үздэг. За тухайлбал эртний төргүүд байна те өөртөө бол чонноос гаралтай гэж үздэг бол Ромын домогч өөрөө чон шүү дээ те Ромулус Римулусгээр ах トゥ хоёр байжгаад чон хөхөөлсөн чон одоо хөхөр одоо Ромын бэлэг тэмцсэн тийм ч иммиграшн чон ингээд хоёр эрэгтэй хүүхдийг хөхөөлж байгаа те. Тэгэхээр ер нь бол нийт яг хоо ингээд ер нь бол сайн талынч баатар болдог, муу талынч баатар болдог. Ямар ч гэсэн ингээд хүнтэй ингээд хэлхэлдээд яваад байдаг нэг юм л одоо маш сонирхолтой юм амтан байгаа. Ер нь нийт нэг тийм 40 зүйлийн чон байдаг гэж одоо шинжлэх ухаан бол бүртгэсэн байд. Энэ бол одоогийн байдлаа шүү дээ те. За ер нь чоны ерөнхий хоёр төрөл байдаг гэж үзэж байгаа. За нэг нь бол Эфиопийн чон гэдгээр нэлээд алдартай. Яг шинжлэх ухааны нэр нь бол Canis lupus arabs буюу арабын чон гэж. За Эфиопийн чон гэж. Энэ нэрээ жижигхэн биттэй. А нөгөө бидний ярих гэдэг саарл чон гэдэг нь бол Canis lupus occidentalis буюу умар нутгийн сэрүүн бүсийн том биетэй илүү догшин ийм чон байгаа. За энэ Эфиопийн чон гэдэг бол нэг 60 см орчим. За 60-аас 70 см орчим өндөр гэж. Ер нь өндөр нэг тийм. Тэгэхээр нэг тийм бас өндөргүй. Жижиг юм. 21 кг жинтэй гэхэлэр нэг тийм том биш те. За нөгөө бидний ярих гэдэг чон бол 80 кг жин татдаг. Биерхүү ийм чон байгаа те. Хазалтын хүч гэдэг шүү дээ. Тэгэхээр хазалтын хүч бол ингэж хэмждэг байхгүй нь PSI гэж яриад байдаг. PSI гэдэг маань per square inch буюу 1 инч талбайд даралтын хүч гэж байдаг те. Энэ даралтын хүчээр бол чоны хазалт ер нь амтны хазалтуудыг хэмжсэн байдаг. За тэгэхэд бол чоны хазалтын хүч 1 инч талбайд 1500 фунт гэж байгаа. Фунтээр хэмжих юм бол энийг килограммаар шийдвэрлэх юм бол 681 кг жингээр дарж байгаа мэт хүчтэй хазалт. Өөрөөр хэлбэл маш хүчтэй гэсэн. Энэ хазалтынхаа үзүүлэлтээр нэмж авчаар гэж бид нар ярьдаг шүү дээ. German Shepherd гэдэг нь англиар тийм. Энээс 2 дахин хүчтэй гэж байгаа. Том биетэй, хүчрхэг хазалтай, догшин авиртай юм араатан. За энэ араатны байгаль дээрх гол өрсөлдөгч нь юм бэ гэвэл бар, баава, хүрэн баава тийм. Тэгээд хүн. Энэ гурвал одоо чонд аюул учруулдаг юм амьтад юм байна л да. За энэ гураас өөр өрсөлдөгч бол чонд байхгүй гэдэг хэлцэд бол нэг хол зөрөөд байхгүй. Ер нь бол юу ингэж байгаа. Чон бол хандгай зэрлэг гахаан арсыг төвгүй хүн нийтэлж чадах ийм хүчрэг шүү дээ. Одоо хазалтын үзүүлэлт бол хэлж штэ тий. 17 хоног хүртэл хоол идэхгүй байсан тохиолдол бүртгэгдсэн. Суурин дээрээ 8-аас 10 кг махыг идэх тохиолдол байдаг. Сүргээрээ ан хийдэг, хамтарч ан хийдэг. Энэ нь бусад амьтдаас илүү давуу талыг чонд олгодог гэж байгаа. Тэгээд чонон сүргийн тоог дунджаар 6-аас 13 гэж гаргасан байдаг боловч одоо яг ингээд цаг цэвэн болоод хоол хүмс хомсдод 50 60-уулаа нийлээд супер пак бий болгож одоо ан хийдэг. За том анги тий. За супер пак болох юм бол ёстой жинхэнэ замдаа тайлцсан болгоно гэж идэндээ. За ер нь бол сүрэг дотор бол альфа эргчин, альфа эмгчин гэж байдаг. Зөвхөн тэр чоннууд үржилт орно. Тэгээд чоннуудын дунд бол эрэмб гэж байдаг. Хоорондоо дайсагнах тохиолдол байдаг. Тэр нь түгээмэл биш. За доогуур зэргийн чон биш одоо зинда доогуур чон гэх юм уу да тий. Дээгүүр зэргийн чондоо бол одоо чихээ хулмаа айлгаж сүүлээ ингэж хаялах байдлаар ингэж одоо өөрийнхөө байр суурийг ингэж илэрхийлж идэг. За сүргийн гисчүүд бол бэлтгэргээ өсгөхдөө багаараа хамтдаа ажилладаг. За ер нь бол Монгол оронд бол тэр саарл чон цайвар одоо чон маань юм цайвар шаргал үстэй. Тэгээд юм зэгзгэр юм өчтэй нэлээд бадруунд талдаа. Биеийн урт нэг 105-аас 150 см-ийн урттай, сүүлийн урт 35-аас 50 см, жингийн үед нэг 40-оос 50 кг-ийн хооронд энэ хэлбэлцдэг. Ороо нийлэг нь одоо юу одоо хүүтэнд эхэлж, орооны үед бол эмэгчин чон бол хэд хэд хазаргын чонтой гэж дагдаг. Ерөнхийдөө нэг юм сонирхолтой амьтны тогтцтой. Тэгээд хээлээ бол 62-оос 65 хоног тэгээд 5-аас 6 дахь сард бол тусгайлан зассан үүрэндээ 7-оос 8, 6 бэлтрэг ингээ гаргадаг. За бэлтргүүд нь бол 9-оос 13 хоногийн дараа нүдэн нээн. За тэгээ эмэгчин чон бол 4-6 7 хоног хөхүүл байгаад тэгээ үүний дараа бол бэлтэргээ ингэж баг бор хоолнд дасгдаг. За энэ процесс бүх чоны сүргийн гишүүд бүгд оролцсон. Энэ зөвхөн ээж хариуцлага биш. Тэгээ бүх гишүүд ингэж оролцдог. За ихэвчлэн бол үүр гэгэрх буюу twilight гэж ярьдаг. Ингээд нэг үүр шөнийн заа гэдэг юм эсвэл
шүний ханахууд гөрөлдөг, багаараа гөрөлдөг. Тэгээд 10-аас 15 жил 16 жил 10-аас 15-аас 16 жил насалдаг байгаль дээр за саарл чонууд ерөнхийдөө эдэж тэжээл болох амтнаа ингэж дагаж бас байрлалаа сэлгдэг. Ер нь ингэж чоныг хараад байх юм бол нөө бар арслан эдэр чинь ингэж маш богино зайд тесрэлттэй хурд гаргаад маш богино хугацаанд ингэж нөгөө амтнаа эд бат хийдэг бол чон тэгдэг. Яг эсрэг зохиолгоотой. Нөгөө амтнаа ингэж хөөж, ядрааж, цуцааж, ингэжиж унахдаг. Тэгээд сүргээрээ ан хийдэг, сүргээрээ хөөдөг. Шон шууд ингэ амтаа хангалтаа дайрахгүй харна тэр амтнаа судлна, дагна, хэдэн 7 хоногоос дагаж явж чадна гэж байгаа. Дагаж явж хагаад тэгээд хамгийн сул дорой гэжтэй тасалж хагаад жижүүрлэж ингэж өртөөлж хөөдөг. Тэгж хагаад одоо нөгөө амт чи ядарна штэ. Тэгэн гут нь одоо тэр амтныг ядраахын тулд илүү л одоо төвчээртэй байх хэрэгтэй доо тийм. Тэгээд чонд бол энэ үнэхээр одоо англиар гэдэг нь stamina гэдэг болоо тийм. Stamina endurance гэдэг энэ хоёр чанар бол чонд бол байдаг. За гайхалтай төвчээртэй юм хурдан амт хараа маш сайн өгдсөн, үнэрлэх хэрэгтэй маш сайн өгдсөн, сонсгол маш сайн өгдсөн, цагт 65 км хурд гарна гэдэг бол ямар ч хурдан гүйдэг хүнээс илүү хурдан гэсэн үг. Ер нь бол маш амаргүй амтан. Ямар ч аратантай хүчтэй өрсөлдөг гэдгээр чон нэлээд алдартай. За ер нь бол чон хэдийгээр муу нэртэй боловч одоо юу гэдэндээ байгальд өөр ингэсэн асар том үүрэгтэй тийм одоо ингээд нөгөө сэг зэмэг одоо өвчин тарахаас өмнө сэг зэмээр хооллоод өвчин чинь ингээд өрт авчиж байгаа гэдэг ч юм байгалийн цэвэрлэгчийг гүйцэтгэдэг. Тэгээ нэг чоныг ингээд хидэрхий байгаад буруутсан тохиолдол зөндөл байна л да. Америкт байдаг, Канадад байдаг, Туркт байдаг. Тэгээд нөгөө чонуудаа хятад гэсэн чинь буганд үржээд тэгээ нөгөө өвчтөй бугал олон болоод хингууд ч нөгөө бас ингээд байгалийн тэмцэл алдагдаад эхэлж байгаа. Тэнгууд нь чон буцахад тангууд бүх зүйл хэвэн байдалд орж ирж байгаа тийм. Гэх мэтлээ ингээд чон бол өөрөө байгальд хэрэгтэй ашигтай юм амтан байгаа. Тэнцвэржүүлэгч үүрэг гүйцэтгэх нь экологийн цэвэрлэгч ийм одоо ийм амтан байгаа байхгүй. За тэгээд хэрвээ хэд чон өөрөө олшоод гэх юм бол шууд хүм мал руу дайрч эхэлдэг. Энэ бол угаасаа л амтны зохиолгоо тийм. За энэ чон гэдэг амтны орон зай бол ерөнхийдөө 50 км квадрат байдаг. За тэгээд ер нь бол эзэсрийн талбайгаас гарах тохиолдол бол нэлээд байдаг. Ер нь хагас нүүдэлж амьдралын хэв маягтай гэж энэ чоныг бол ер нь баг ойлгож болно. Нэг газар тогтсон. Тийм ер нь ингээл яваад байдаг. Ан хийхээр явахдаа хэд хэдэн хоног юу ч идэггүй өлөн байж чаддаг. За тэгээд ер нь бол иймэрхүү байдалтайгаар ер нь ингээд ангаа хийгээд явдаг. За ер нь бол ингэж байгаа. Хандгааруу дайрж байгаа чоны ингээд хазалтыг үзэхэд ерөөсөө ингээд шилбнээс нь зуугаад ч юм уу дунд чимгнээс нь зуусныхаа дараа ингээд 6-аас 7 хазалтын дараа шууд ясанд нь тулдаг гэнэ. Ингээд хазаал ингээд идэм шүү дээ. Шууд ясанд нь тулдаг. Маш юм хурц. Нэгдүгээр даралтын хүч хүчтэй, хоёрдугаар шүдэн хорч учраас шууд ингээд нефт ингээд ороод ингээд явчихдаг. За бас нэг сонирхолтой харьцуултыг энэ дээр судлаач хийсэн байлээ. Тэр номон дээр байсан. Хүний гавлын ясыг хагалахад одоо хүний гавлын яс чинь аюу хатуу шүү дээ тийм. Миний бяцлахад 500 psi даралтын хүчээр тэгэхээр дарддаг бол чонны хазалт чинь 681 байгаа шүү дээ. Тэгэхээр хүний гавлыг бол байж чадах юм шүү дээ. Цоо хазах чадaltaй гэсэн үг байхгүй. За ер нь бол Европ, Орос, Азийн бүс нутгуудад дайны үед чон одоо нэлээд тэр цэргүүд рүү дайрах, шахацсан цэргүүд рүү дайрах, сүрээрээ дайрах ийм тохиолдол нэлээд гарч ирсэн байна. За ер нь одоо цагуур огцом өөрчлөлтийг бол давдаг ийм одоо онцлогтой. Тэр 2021 оны 1-р сарын ихээр Оросын бөглүүд тосгон дээр чонын дайралтанд өртсөн 90 тухай мэдээ гарч ирсэн тухай үед. Тэгээд эхлээд фермерийн 2 нохойг нь бариад нөгөө чоннууд. Тэгээд дараа нь мань нэрийг унаж явсан морилуун дайраад ингээ фермер тухай үед ямар ч зэвсэг байгааг учраас одоо чонтой болоод ингээд улаан гараар тулсан. Тэр Оросын улсын тэр Новотроицк орчмын ой модыг ойрын жилүүдэд ихээр огтл сүйтгэж байгаад бас одоо чонын дайралт огцон нэмэгдэх юм шалтгаан болж байгаа. Чинь орон гэрлүүн дайраад байгаа байхгүй юу тийм. Амьдрах орон зайрууд дайраад байгаа. Тэгээд ингэж байгаа. За эрүүл чирэг биетэй хүн, эрүүл чирэг чон хоёрын хооронд одоо нас бий үүс эрэхтэй хүнтэй чирэг нас бий үүс азган чон хоёрын тулаан бол яг тэнцүү тулаан болдог гинэ. Тэг яг тэнцүү. Ерөөсөө тэр хоёр ингээл энийг бол хоёулаа өгөж дуусна. За даанч зэвсэггүй залуу зүгээр улаан гараар ингээ үдэлцсэн шүү дээ. Зүгээр амар юм болдог гэж байгаа байхгүй. Энэ тэгээ өөр ингээ анзаарсан ба. Гэтэл чон хийцэж ганцаараа гэдэг. Тэ олон байдаг тэ. За тэгэхээр ер нь хэрвээ та нэг чоноо ойд харах юм бол
найз нөхдүүд нь ер нь байгаа шүү. байгаа гэдэгт бол тун итгэлтэй байж Тэгэхээр хүн чинь бас нэлээд зөв юм биш тий бас тэр нөгөө яг хөө тэр хиний л судалгаалдаа эн чинь нөгөө Will Graves гэдэг хүний судалгаа. Тэгээд ерөөсөө судалгааны үр дүн бол өгөж өгдөг юм аа гэж байгаа байхгүй хоёлаа. Нотод байдаг тийм одоо тийм байгаль дээр тийм зөндөө байдаг гэж байгаа байхгүй. За эдгээр Graves-ийн судалгаараас үзэхэд хаант Оросоос хойш тэр коммунист засаглалтаа болсон Орос улс ард иргэдээ яагаад чонын аюул зандын талаар мэдээлдэггүй гээд нэг тийм асуулт тавиад өөрөө тэрэндээ хариулсан байгаа юм л да. Тэгээд яг хуу тэн дээр бол яг нөгөө тухайн Орос орнч бас хэцүү ядуузууд хүн болгон бас буутай байж чадахгүй зэвсэгтэй байж чадахгүй тийм асуудлууд байсан юм байна. Тэгээд ер нь бол асуудлууд ингээд яг хуу гараал өмнө саманууд гараал тухайд бас байдаг гэсэн юм л да. За тэгээд олон улсыг хамарснаа дайн тулаан болж ард иргэд нь одоо ингээд ийм дайн тулаан болох үед бол чоны асуудлаас энэ дээр сөөгдөж ихэлсэн л байгаа юм л да. чон бороноор гэдэг шиг л байсан. За ингээд ер нь яг орчин үеийн яг хүмүүс ерөнхийдөө бол чоны дайралтаас бол маш сайн хамгаалагдсан байдаг. Тэгээд энэ дээр нэг сонин жишээ гаргаж тавьсан байгаа юм л да. Француудын хувьд тавилан үнэхээр өрөвдөлттэй байсан. Бидний нэг нөө Живодоны аратан дээр ярьжсэн бол Сусоны чон гэдэг багас алдартай бас тэргээр божуулсан чон байгаа. Тэр Францын судлаач Жан-Марк Муссогийн судалгаа оруулж ингэсэн байгаа юм л да. 15 сарын 9 зууны хооронд чоны дайралт Францд хамгийн их бүртгэгдсэн байдаг гинэ. Тэгээд 17 дугаар зуунд нөгөө улаан малгайт гэдэг үлгэр байгаа шүү дээ. Тэрнээс бараг сэтвэлчтэй. Тэрний яг зөв байхгүй. Тэгээд нөгөө чоны дайралтыг болоод байсан учраас тэр үлгэр чинь тэндээс гарч ирсэн байна. Одоо нөгөө чон өдөг шүү дээ. Имийг юу гэдэг гэсэн имийг нийдээд тэгээ очсон чинь амжтын нийдээд тэгээд очиод улаан малгайт хүлээж идэг шүү дээ. Имийн хооронд ямар том шүдтэй ягаадсан чи чамааг илүү яахын тулд мөрчлээ гэдэг үлгэр байдаг шүү дээ. Тэр үлгэр бол энэ улаан малгайт гэдэг үлгэр бол ерөөсөө энэ чоны дайралтуудтай холбоотойгоо тэгмээ хүмүүс ингэ зүрх сэтгэл нь шингэсэн байхгүй тийм. Тэгэхээр ер нь Франц бол 400 жилийн турш бол нэлээд хүнд байдалтай байсан гэдэг нь бол тодорхой харагдаж байгаа юм л да. Ялангуяа Живодоны хараатан дээр бол нэлээд тодорхой гарсан байгаа. За энэ 2015 онд дээр цагуурын өөрчлөлтийн үр дүнд бас нөгөө хэд хүүтэн бос учраас чонны супер сургууд үүсээд бас Сибирт хүн амтналуу дайрсан, бүхлүүд нь тосгонлуу дайрсан. Сургуулаасаа гитэ ярьж байгаа хүүхдүүд рүү хүртэл дайрсан. Ийм тохиолдлууд бас бүртгэгдсэн байдаг байхгүй. За ер нь бол тэр Француудын дунд нэлээд бичсэн байдаг бол 1937 онд Эрнест Сетон гэдэг хүн бас Франц хүн л дээ номон дээр бас чоны дайралтуудын тухай нэлээд бичсэн, маш тод дүрсэлж бичсэн байдаг. Ер нь бол агнах амтан байхгүй, мал хуу байхгүй ингээ болоод эхлэхээр чоннууд улам өсвөлэн тогшин болдог. Түүнийхээ хэрээр илүү одоо хол газар хэсүүчилж тал одоо ангийнхаа талбайг томсгосоор байгаад ер нь Парис ойролцоогт толж ирж ирсэн гэж байгаа. Тэгээ Парисын захын дүүргээс хүртэл хүмүүс барьж исэн ийм чоннууд бол байдаг гэж одоо тэр номон дээр бол бичсэн байгаа. Ер нь бол ер нь тэр хотын гудамжаараа хийсч явж исэн хүмүүс хүртэл бас чоннд чонны дайралт төрсөн ийм тохиолдлууд ер нь бол Францад нэлээд гарсан байдаг байхгүй. Чоны эсрэг нөгөө нохтуудаа өсгөн штэ. Нохтууд ер нь тэгжил бэлдэж эхэлсэн байл л дээ. Чоны эсрэг одоо хамгаалуулахын тулд гэдэг юм уу те. Тэгэл одоо ер нь юу яасан гэдэг. Data sim бол TripSim юм. За Frame podcast-ын сонсогч та бүхэндээ дуулах таатай мэдээ над байна. За TripSim-ийн хамт олон маань бүгд найрамдах хятадаар дуулсан өрн телефоны албан ёсны оператороор ажиллаж байгаа. За тийм учраас та бүхэндээ юм 3 төрлийн давуу тал бүхий SIM картаар үйлчилж байгаа. За хамгийн ихний давуу тал болохоор үндсэндээ монголчуудын аялдаг улсуудыг хараад одоо Вьетнам, Таиланд ч гэдэг юм уу. Тухайн улсууд аялах дундаж аяллаа хугацаа бол нэг 7-оос 8 өдөр байдаг. За энэ SIM маань болохоор яг тухайн өдрүүдэд зориулсан буюу 8 өдрийн SIM гаргадаг. За энэ болохоор та илүү одоо 15 өдрийн эсвэл 30 өдрийн төлөлт хийхгүйгээр яг аялж байгаа хугацаанд л тухайн улсад байх хугацаанд SIM авах бүрэн боломжтой. За хоёрдугаарт болохоор энэ SIM хангалттай хэмжээний дататай байгаа. За тийм учраас та 15-аас 20 ГБ-ийн датаг аялж байх үедээ бүх төрлийн одоо датаны бололцоог та авах боломжтой. За 3 дугаар давуу тал болохоор үндсэндээ та тухайн улсын SIM картыг авснаар буюу тухайн улсын одоо дугаартай болоод за аялж явж байгаа хугацаанд өтөж тайлбарлагчтайгаа ч юм уу за эсвэл найз нөхдөдөө гэр бүлтэйгээ одоо тухайн улс дотроо дуудлах их бүрэн боломжтой. За энэ дуудлага нь болохоор 20-30 минутын үнэгүй дуудлага байгаа. За түүнээс гадна 10 үнэгүй мессежний эрх дагалдаж байгаа. За тийм учраас 25-аас 26 онд аялж байгаа манай Frame podcast-ын сонсогч та бүхэн TripSim-ээр одоо үйлчлүүлээрэ. За тэгээд таны аялалд сайн сайхныг амжилтыг хүсье. За бидний ярих гэдэг энэ хэрэг бол 1917 онд
болсон эргэлтэй. Одоо 1917, 1916, 1914, 18 он гэдэг бол дэлхийн нэгдүгээр дайны юм шүү дээ. Зүүн фронттой бол германууд Оростой үзэлсэж ирсэн. За ер нь бол энэ дайн бол 17 он гэж дайны эргэлтийн цэг. За тэгээ Орос болон Германы талын цэргүүд бол зүүн фронт дээр нүүр тулж ирсэн. За ингээд удалгүй хоёр талын хоёрынхын цэргүүдээс нь эхлээд нөгөө чишээ дайны үе шүү дээ. Тэгээд тэр чинь хүн амтан өглөө хэдэж оршуулаад зогсож завтай амтан байхгүй байхгүй баг. Хизээ мөдөө дайсан дайраад ороод ирчих юм те. Тэгэхээр нөгөө чинь дэлхийн нэгдүгээр дайн гэсэн асрыг хажуулдэрсэн дайн байсан учраас олон тоогоор хүмүүс өгөхөд эхэлж байгаа. Тэгсэн чинь нөгөө өгсөн цэргүүд дээр чинь чоннууч найрладаг юм байна зү. Тэгээд өгсөн цэргийг нэгдэж эхлээд дараа нь шаргацсан цэргүүд рүү дайрч эхлэв. Ингээд нөгөө байлдчихсан хоёр тал чинь юу хоорондоо байлдах шууд хоорондоо хэлэлцээ. За ер нь юу яа. Хэдүүлээ төрд найрамдаад нөгөө чонтойгоо үзэхгүй болоод ер нь чоноглоод агнч дараа нь хоорондоо дараа нь үзье гэсэн байгаа байхгүй тий. За энэ 1916-аас 17 оны хооронд тэр зүүн фронт Балтийн тэнгисийн тэр чинь Балтийн тэнгисээс хар тэнгисээс хүртэл юу багаас 1000 гаруй бээр тэлсэн ийм баруун фронтын фронтын толгойд болж байгаа зүүн фронт. Гэхдээ дайны гол юм чинь баруун фронт төр үзээд байгаа байхгүй нөхдөд Францтай үзээд байгаа шүү дээ германууд ч Англи Франц хоёртай. За Оросын армийн сэтгэл санааны зөвд бол яг ер нь бол Оросч ингээл нөгөө 17 бол яг нөгөө дайнд ашиггүй орцсон. Тэгээд нэг юм савлгаатай тэгээд хувьцал болчихгоо ингээл байгаа шүү дээ тий. За ер нь яг энэ үед бол яасан бага. Тэр Минск болон Вильнюс хотуудын ойролцоо уулуурхай буш нутгаар байрлаж исэн цэргүүд рүү өсвөлэн чоннууд дайрсан мэдээ анхудаа ирж байгаа. Оросууд руу. За энэ нь тухайн үед Санкт-Петербург одоо ч Санкт-Петербург шүү. Тухайн үед чинь Петроград нэг сонингууд дээр хэвлэгдэж гарч ирсэн. За тэр хүмүүсийг нэлээд айц давтуулж ирсэн. За ингээд Вильнюс гэдэг чинь Литв тий. Латвия, Беларусь, Польш орчим ер нь тэгээд энд яасан ба дайн болоод ан амтнд дайж аваад тий. Тэг чи дотор үзээд харсан амтнд дайж штэ. Тэгээд тэрийг дагаад хүмүүс аягүй ингээд эхлэнгууд нөхдөөд одоо чоннууд болон хөдөлгөөнд ороод за ингээ хүмүүсийг бол барьж эхэлсэн байна. За тухайн үед нэг нийтлэгдсэн нэгэн хэвлэл бол Германы тал Оросын талыг байрлаж унахаас шахан гарахаа улаар нь дайрч явах үед бол чоны нөсөс зүрэг дундуур гинт ингээд дайраад гарсан. Айгуу ихтэй баг 250 чон гэж байгаа. Тэгээд тэр үед бол ер нь бол ингээд дайдагч хоёр тал анзаарч гисэн бол за энэ чи ер нь бас те үзээ тийм биш үгээ. За ингээд тухайн үед бол хоёр талаас 50 гаруй чоныг алж урссаны дараа бол ер нь чонын сүрэнгээд ойроо орсон байгаа байхгүй. За тэгээд тухайн тэр тулалдаан биш яг тэр алгасчихсан тэр ойр дотор алгасчихсан тулалдаан чонын дайралтаас бол зогссон байгаа. Тэгээд хоёр тал шахсан цэргүүд аваад ухарсан байгаа байхгүй. Айл тал хоёулаа Герман Орос хоёулаа ингээд чонын дайралтууд мэдээж үгээр зогсоогүй нуугч руу дайрах эсвэл тулалдааны эд үед араас нь дайрах тэ цэргүүдийн араас орох гэдэг юм уу те. Тэгээд ингээд шууд нөгөө одоо шахтагчдын майхан зайхан ч юм уу гэдэг тустай юм байгаа шүү дээ. Тэглүүн одоо сүргээрээ дайрч байгаа хүн барих ч гэдэг юм уу те. Ийм тухайд тохиолдолд ингээд Германы сонин дээр хэвлэгдэл, Оросын сонин дээр ингээд хэвлэгдэл гарчсан байна. За энэ үед Герман Оросууд нэг зүйлийг ойлгож байгаа. Бид нар адилхан ижилхэн юм байна. Бид нар яг нэг дайсантай юм байна. Бид нар дайснууд биш юм байна. Дайсан чинь тэнд байгаа юм байна гэх. Тэр нь одоо чон болж тарсан л та. За ингээд Орос болон Германы тал айл нь бол ингэ зөвшөөрсөн. За энэ бол одоо энэ асуудлыг шийдэж дараа нь хоорондоо уулзраа гэх те. За Германы талууд Орос болон Германы талууд зөвхөн тэр чон устгах зорилгоор хавх тавих, буудаж устгах зэрэг зорилтоор нэг юмнээсээ 20-той нэг бүсийг ингээд за энд л бөөнөр Орос Германы цэгүүд хоорондоо ярьж байгаа цэргийн дарганд энд бөөнөр өргөтөж оролцож байгаа хамттан чоныг бүсэж устгая гэдэг нэг юмсанд одоо нэг common dayсантай болж штэ тий. За ингээд хүчээр нэгтгэж байсан. Тэгээд зарим жахаа тус-тусдаа өөрөөр газар чонуудаа агнах юм арга хэмжээ авдаг байсан талаараас мэдээлэлүүд бол байдгийн. Ямар ч тач хэдэн зуун чоныг олж устгаснаар гал зогсох хилцээ дуусах болоод тэгээд тэтгэж нийтдээ нэг 300 чон алсан байдаг. Одоо тэр хамтын ажиллагаар. Тэгээд чоноо алж аваад бүгдээрээ гулаа одоо хэдүүлээ сайхан дайнаар үргэлжлүүлээгээд хоорондоо тэгээд үтсэн байгаа байхгүй. Тэгээд яг энэ дээр энэ мэдээлэл хэр бодтой вэ гэдэг Оросын архив, Германы мэдээлэл архив дээр ингээд яхад бол үнэхээр чон устгах цэргийн нэгжүүд байсныг бол гаргаж ирсэн байдаг. Нэг бүр тусгай анги нэгтлүүд хүртэл энд хуваарлаж гарч ирсэн. Тэр бүр хамтар зайлшилж ирсэн юм протоколууд хүртэл байд юм билээ. Ер нь бол хүн төрөлхтний төвхөнд бол хахир болох тусам чон олноороо нийлж сөргөлөн хүмүүс рүү довтолдог. Ийм түүхүүд бол хон цагийн эрт бол нэлээд байдаг л да. За Вьетнамын дайны үед бас энэ болж ирсэн баг. За Вьетнамын дайны үед гэхдээ энэ чон биш. Вьетнамын дайны үед бол баг. Тийм. Суматрын баг тий. Тэнд бараг чон байхгүй баг тий.
Тэгвэл дэлхийн удаа дайны үед бол нөгөө бид нар өмнөх юм дээр ярьсан шүү дээ. Давтаусны авраг матар дээр бол матрын тухай ярьсан тий. Нөгөө акултай авраг загстай дугаар дээр бол нөгөө акул загс юм яг ийм дайны үед ийм тохиолдол бол байд юм байна л да. За тэр 1915 онд тэр Италийн Абрузо гэдэг бүс нутагт маш хүчтэй газар хөдлсөн байна. За энэ газар хөдлөл болсон тухай Европ бол тухайн үед ингээд тэмдэглээд үлдээсэн. Тэр Песчинагийн хотын 5000 оршин суугчдын 3500 ердөө хагас минутын дотор хотын барилга байгууламжийн дурангаас үлдэж нас барсан байна. За тэгээд тэднийг аврахаар үлдсэн оршин суугчид хичээж байх хооронд бол шархсан олон хүнийг сөрөг чоннууд орж иж барьж эзэн ерөөсөө ухаан яснуудыг үлдээгээд гарч исэн тухай бас одоо бичиж үлдээсэн байдаг юм байна. За ер нь бол тэр хотын оршин суугчид бол дарагдсан хүмүүсээ амжиж аврахаас гадна тааралсан чоннуудыг уучлах даалгаврыг аваад цэргийн ангиудтай нийлээд бас одоо тэмцэнийг бас нэг бяцхан байлдаан болж байгаа байхгүй тийм. За ингээд чонд гэхэд тэр сөрөг чоннууд дайрч орж ирэхдээ зөвхөн хүн бариаг гэж байгаа. Гэрийн тэжээвэр, амтан, мал, нохоо их барьсан байна гэж байгаа байхгүй. Нохтыг их барьсан байна гэдэг. За тэгээд тэр дээр дурдсан бидний тэр дэлхийн 1-р дайны үеийн чоны халдлагч гэсэн байгалийн гинтийн өөрчлөлтөөс үүдэлтэй хоолгүй болсон чоннууд дайн мөрөгдсөн цэргүүдийн цогцоор хоолож эхлээд тэгээд дайны ихний жилүүдэд дайн мөрөгдсөн цэргүүдийн одоо ер нь юу юм бэлээ л дээ. Нэгдүгээр тэр олон цэргүүд чинь оршуулах цагч байхгүй, хоёрдугаар тэр хүүтэн цас угаа зогсож өгөх хүн нэг байдаг юм байна. Дайны нөхцөл байдалд бол тэгэхээр бол шууд тэгээд хайлт ил тавиад явдаг. Тэгээд одоо ер нь бол ингээд дараагийн үйл явдал болдог. За чоны цэрэг тэр цэргүүдээр дайрсан анхны тохиол Германы талд болохоор 1914 онд бүрдсэн байдаг. Тэр Аугустогийн модод үлээ. Тийм Францын хүний бичсэн нэг ном байдаг байхгүй. Тэн дээр л яг ингээд нөгөө чоны халдлагууд бүртгэгдсэн байдаг байхгүй. Тэгээд цагаагаар тийм ч үүдэн биш байхад чоннууд одоо ан амьтаа ховорцноос шалтгаалаад тэгээд орхиоцоо тосгод цэргийн баазууд руу бол дайрч байгаа тухай бас нэлээд бичсэн байдаг юм байна. За тэгээд тэр Герман цэргийн мэдүүлгүүд яг энэ Францын хүний бичсэн мэдүүлгийг баталж байгаа юм шиг яг Германууд бас тийм тоо баримтуудыг гаргаж ирсэн байдаг юм байлаа. Чонд бариулсан. Тэгээд ер нь бол яг хуу дайны үед бол ганц нэг чоны тэнд харагдаж эхлээд тэгэл ерөнхийдөө ингээл тэчнийхээ нэг нь гарч ирэл хардаг юм байна шүү дээ. Тэгээд нөгөө хэд нь гарч ирэл ингээл бүсэлж аваад тэгэл ингээл дайралтууд бол ингээл эхлээд явдаг юм байна л да. 20 дугаар зууны ихээр бол Европын олон орнууд бүснүүдийнхаа чоны сүргийг амжилттайгаар багасгах хэмжээ авсан. Ерөнхийдөө бол хядсан байдаг. Тийм би бол айгуу солилтойгоор ярьдаг. Энэ бол хядсан л да. Энэ бол хядаад дуусгасан. За тэр Оросын бөглөө өсгөрүүд бол яг харамсалтай иргүүд гардаг л да. 1944-өөс 1953 оны хооронд 3-аас 17 насны Кировын тэр 3-аас 17 насны 22 хүүхэд зөвхөн чонд барьж нас орсон тухайс. Энд мэдээ бас байд юм байна. Тэгээ зөв ер нь дэлхийн 1-р дайны үед нас барагчдынхаа тоог элтнүүн дарагдуулж исэн энэ одоо Оросын юу байна л да. Тэгтээ хожим модлонго 1989 онд ил босныг судалгаанд бол ер нь зөвлөлтөөс нь дайнд их нас орсон тоо нэлээ их байна. Энэ дотроо бас чононд бариулж нас орсон юм бол нэлээд байна гэдэг. Тэгээ яг ийм одоо юу ингээд биологч ялангуяа энэ дээр судалгаа хийгээд байгаа хүмүүс ингэж байгаа юм л да. Энэтхэгт Хазарбаадын чоно гэдэг байгаа байхгүй. Хазарбаадын чоно яасан гэхээр хүнээ орчуулахгүйгээр энэтхчүүд чинь ингэж ил тавьчихдаг юм байна. Тэгэхээр тэрийг нэгж үзээд тэгээ хүүхдүүд дараад эхэлж байгаа. Амтанд нь ороод. Тэгээ одоо ингэж яг идэж болох юм байна гэдэг ойлгоод тэнгуут нөө том өмдөө дайрахгүй ажиглал хүүхдэл мэдээж амар харагдаж штэ. Тэгэхээр ямар ч гараатай амтан бол угаасаа шууд тооцоо хийдэг байхгүй. За би энэ насны төрсэн том хүнтэй дайрч зууралдаж ингэхүү. Хажууд нөгөө тэр хүүхэд амархан штэ тий. Хүч баг зарцуулна. Тэгээ хоол голоод чинь. Тэгэхээр их их тохиолдсон хүүхдтэр бод юм байна. Тийм учраас хүүхдүүд рүү аягүй их дайрсан 35 хүүхдийг бүр ингээд байшингаас нь одоо суулж аваад чирээд явсан тохиолдлууд хүртэл байгаа байхгүй тий. Гэх мэтлэнгээр ингээд иймэрхүү зүйлүүд бас болж исэн байна. За бидний өмнө нь бас нэг ярьжсэн хэрэгтэй юм гэхдээ юу яасан нь Сунискийн дүүрэг гэдэг Оросын одоо Дагестаны нутагт байдаг дүүрэг л тий. Тэгээд гүрж болон Оросын хилтэй байдаг. Хүн ам нэг 20 орчим мянган тоологддог аглаг бүглэн нутаг байгаа. За энд бол мэдээж өндөр улс Кавказ нуруу бид нар мэдж байгаа шүү дээ үзэсгэлэнтэй байгальтай өндөр улс мод шивэ хадрахыг уул гээл тий. За 2020 оны 7 дугаар сарын 28-нд 3 хүү ойр орсон байна. За энэ 3 бол нэг нь 7 настай, нэг нь 8 настай, нэг нь 9 настай. Энэ жоох хүүхдүүд тий 3 хүүхдүүд. Тэгээд найзууд авахгүй дандаа хамтдаа 100-аар тоглож наардаг. За тэгээ ер нь бол яг хуу тэр хавьд бол чонтой. Тэгээ яг нэг
нөө яадаг ч нөө өгөнд орохгүй хүүхдийг нөө чон ичшүү чамаг гэл тэгдэг тийм яриа бол энэ Дагестаны ард түмний дунд ер нь нэлээд байд юм байна л да. Ээж аауд нь дандаа л тийм хол явж болохгүй чоны хоол болон шүү гэх мэтчлэнгээр хэлдэг байсан баг. За тэг мэдээж нөө чонтой таарсан үлгэр гэл нөөнүүдээ ярина штэ тэгээд манай ч гэсэн ингээд үлгэрүүдийг бодоод ах чонтой холбоотой ч юм шиг тийм яриа мэрэг их байдаг штэ тий. Тэгээ ер нь бол хүүхдүүд яг тэгсэн баг голын ирэг дээр очиод тослоосоо жоохон салцсан баг. Тэгээ голын ирэг дээр очиод тоглож исэн чинь нэг тийм яг ядарна штэ хүүхдүүд чинь нэлээд тоглож байгаа ядраа. Тэгээд модон дотор нэг хүүхэд чимээ сонссон баг мөчөр угаад. Тэнгууд нэгийг харсан чинь юм анзаарагдав. Тэгээд харагдахгүй байна да гэд тэгээд яг тэр хүүхд бодсон байна л да. Харагдахгүй нэг чинь байхгүй гэсэн үг биш гэдэг тийм. Тэгээд нэг л тавг болоод гэсэн баг. Тэгээд буцсан дээр ирж нөгөө үедээ хэлсэн баг. За өгөөд нэг юм чоны нүдийг олоод харсан баг. За ингээ бууруулаа харсан. Чоннууд ингээ дотроос гараад ирсэн. За мэдээж энэ тохиолдол ингэж байгаа юм л да. Ямар ч зэрлэг аратантай таарсан нөгөө л алтан дүрм үлдэж байгаа юм л да. Эргэж хараад зүхтна гэдэг бол prey behavior гэж байгаа байхгүй. Энэ бол ерөөсөө олзуул хамтны зам төлөв гэж байгаа. Зүхтах, доошоо суух, нуруугаа харуулах, хүзүүгээ харуулах тийм байдал гараад ирэх шууд нөгөө чоннуудтай харьцаж байгаа. Ингээд мэдээж 3 хот гүйсэн хамгийн ард нь явж байгаа нас арай баг үг бол барьсан. Тэгээд хүзүү болон хөлийг нь аимшигтай байдлаар хаз гэмтээсэн. За хамгийн ахмад нь болох тэр хүү бол одоо 9 настай хот бол модоор ингээд зогсон байгаа. Ингээд 9 настай өөрөө дайрсан. 7 настай үг нэлээд хүн шахтуулсан. 9 настай үг бол чонд барьсан. Ингээд хөвгүүж шалаагүй харин 8 настай хүү бол зугцаар тосгонд очоод тэнд байсан хүмүүст хэлээд улмаар бол 7 настай хүүгээ яг тэр одоо ер нь бол ингээд очоод авсан. Гэхдээ 7 настай хүү амьд үлдэж чадсан хамгийн бага. 9 настай хүүгээ шүү дээ хамгийн том одоо хамгийн багтаа туслаж очсон тэр хүү бол одоо бариулж ингэж харамсалтай байдлаар амиа алдсан. Тэгээд ер нь тоцхны цагдаа эмчид бүгд л цуглаж байгаа юм л да. Тэгээд нэлээд аимшигтай дүр зургийг олж харсан. Тэгээд 7 настай хүүхд бол дөнгөж амьтайгаа байсан гэж байгаа. Тэгээд 9 настай хүүхд бол аль хэдийн аим солоор хаасан. Тэгээд ер нь бол нэгэн л хүний мах хамтлаад үзсэн бол дахиж дайрна гэдэг нь баг 100% тийм зүйл байсан учраас тэр чоныг бол алах, олж устгах ийм аян бол өрнөсөн. Тэгээд 9 настай тэр хүү бол хамгийн харамсалтай айлын ганц байсан юм байна. Тийм харамсалтай бол гарсан байдаг. Тэгээд 7 настай хүн маш хүн шахтай байсан учраас тэр Махачкала гэдэг хот байдаг шүү дээ. Хөлбөмбөгийн баг байдагсан санаад Анжи Махачкала гэдэг. Дагестаных хөл үү? Дагестаных тийм. Тэгээд тэр хотод бол эмнэлгийн төсөв үзүүлэхээр үзүүлсэн. Тэгээд амьд гарч чадсан байна. Дэд зэрэглэлийн 100% хөр хорхойн торг хамгийн тансаг хийж тод торг. За тэгээд энэ 7 настай хүүд аргасан арга хэмжээ эмчилгээ бол харин үр дүнд хүрж чадсанараа бол 7 настай хүүд аварч чадсан. За ийм харамсалтай хэрэг бол Дагестаны тэр тосгонд бол болсон байгаа. За дараагийн хэрэг маань манай Дэлгэр Бат ерний хэргийг мэдэндээ Candice гэдэг нэг Бернер гэдэг дунд сургуулийн багш. Чи санаж байна уу? Аляскт багтай. Аляскт болсон юм шүү дээ. Их шавилхан биетэй юм ихтэй. 1.55 cm өндөртэй илүү дээ тий. Тэгээд хамлалтаар ажиллахаар ирсэн байна. Тэгээд яг тэр эмэгтэй бол гүйдэг юм байна л да. Ингээд жогинг гэж ярьдаг шүү дээ тий. Жогинг хийдэг. Тэгээд тухайн үед бол 34 настай байсан. Тэгээд Америк нэгдсэн улсын Пенсильвани мужид төрж өссөн. Тэгээд Perryville гэдэг жоохон бөглүүлтэй. Perryville бол дунд сургууль багшгаар ирсэн байна. 2010 оны 3 дугаар сар за Anchorage-с нэлээд зайтай жижиг хотод багшлаж байхдаа яг тэр суур нь болохоор нэг 74 хүнтэй тосгон байгаа байхгүй жижиг. За тэгээд шууд зөвлөг байгальтай нүүр тулдаг. Ерөөсөө нэг байшингаас гараалаа. Нэг байшингаас гараал байгаа байхгүй тэр бичлэгийн үзэхээр. За тэр ойд бол одоо мэдээж нөгөө чон баага нохоо зэх доорх одоо юу гэдгийг бүгд л амьдэрдэг. За тэр сургуулиасаа харцаад жоохон нар орж яхад гүүн гээд. Тэгээд нөгөө 17 10 гэж байгаа байхгүй. Оройн 17 10 гэдэг чинь 3 сар гэдэг чинь бас 3 сар 10 гэдэг чинь бас өдөр жоохон хэвийг талдаа. За үйл бол мэдээж шүн болчихсон те 5 сар ихэд наар жаргах чинь. Тэгэхээр энд бол ингээд жоохон гэгээтэй. Ингээд ер нь ингээд нэг юм үүр шүн ингээд яг нэг гэрэл харанх хоёр ингээд хоорондоо ингээд яаж байгаа тийм л үйл те. За нар жаргахаас хүмүүс ирнэ гэд гүйсэн байгаа манай. Гүүгээд
Тэгээд юу яаж байгаа? Гүүгээд яг энэ болсон явдлыг сүүлд сурагчдын яриа болон олдсон эд мөрийн зүйлсээс гарч ирж байгаа байхгүй аврагчид. За яаж гарч ирэхэд тухайн үед нар жарахаасны 2 цагийн өмнө гэж байгаа. Candice гүйлтийн өмдөө өмсөөд гүүгээр гарсан байна. Цагийн дараа гэхэд эргэж ирээгүй. Тэр хүн уулзгааны өдөр ирчдэг. мөрийг ингээд дагаа явсан ба. Мөрийг дагаа явсан чинь ойн өлөө орсон мөр нь байгаа. Candice-ийн гүйж байгаа мөр. Тэнгууд нь араас нь ингээд орж байгаа чонны мөр байгаа байхгүй. Тэгэхээр чон ингэсэн ба. Энэ тэндээс нь тэр хүүхнийг анзаарсан байгаа байхгүй. Ингээд ганцхан нэг талаас дагаагүй, энэ талаас дагаад, энэ талаас дагаад яг арааснаа. Тэд нар чинь ингэж байгаа цугалтын биш үү? Тэгж байгаа яг араас дагсан чоны мөр байгаа байхгүй. Нөө аврагчид нөө тослохын чинь шууд тэр мөрийг хараад бүгд ойлгож байгаа. За энэ болох байлаа гэх тээ. Тэгээ буу шийдмээ аваад араас нь нэг засны мотоцикл лөө тээ. Засны мотоциклтай гарч байгаа байхгүй. Тэгээд яваад нэлээ ойн гүмлөө орсон байна гэж. Тэгэхээр энэ үед юу байсан бэж магадгүй. Candice чоныг анзаараад ойн гүмлөө орсон баг. Нөгөөд нь араас нь усээсэн. Тэгээд зүүж юу тэр чигэвчин замаас нь олцсон байгаа нэг зүгүүд нь дуу сонсоод гүйжсэн юм шиг. Чигэвчийг нь олоод тэгээд ямар ч байсан чон бол дагаад араас нь хөөсөн байгаа. За ингээд очсон чинь мөрнөөс нь үзэхэд бол 4 чор байсан гэж байгаа байхгүй. Тэгээд тосноос холдог багт нь дагсан гэж. Ер нь бол баг байшингийн гадаа хүлээжсэн байшин тийм. За ингээд гурван талаас нь бүчих маягтаа дагаад ямар ч байсан 2 чон бол яг гадаж хөөсөн байна гэж байгаа. Candice-ийг яг мөрийг харахад. За тэгээ 2 чоноос нэг тодорхой мултраад тэгээд яг бариулаад тэмцлийн уулмөр байгаа байхгүй. Цус мус ингээ мөчөцөөр хугарсан цасан дээр ингээд нэг зууралцсан тэмцлийн уулмөр байгаад тэндээс босоод дахиад гүйсэн байгаа тэр эмэгтэй. Гүүгээд 10 м очоод унсан байгаа байхгүй. Бариулсан байгаа байхгүй. Яг за тэн бол стажинг зуршин шалбар тогтсон байгаа байхгүй. За тэгээд тэр мөлгсөн уулмөр байгаа. За ингээд ер нь ингээд зүхтж байхдаа их цус алдсан аюу тодорхой харагдаад амлаа цасан дээр үлдсэн тэр байдлаар. За ингээд яг энэ болж исэн процесс яг яаж яхад тэргээр явж исэн тэр нэг орон нутгийн цасны мотоциклтэй хүмүүс шин цус олж харсан байгаа. За энэ яг дөнгөж сая л яасан байна гэдэг. Тэгээд тэр цусаа дагаж явхад 40 м орчим Candice-ийн цогцыг олж харсан байна. Тэгээд тухайд өөрөөсөө бууз өсөхгүй явсан учраас тосгонд очиж гадаа цагдаа мэддэгдээд нөгөө хайжсэн хүмүүсээ дахиж дуудаж ирээд ингээ 3 цагдаа очоод тэгээд дөрвөн орон нутгийн иргэдтэй очоод за тэгээд Candice-ийн цогц байгаа газар очоод бол түүний цогцыг анх олдсон газраас дахиад 30 м чирсэн байх гэж байгаа байхгүй. Нөө чон. Тэгээд буудаад нөгөө дөрвөн чгийг бол алсан. Тэгээд ер нь бол сүргээр янз ч Candice-ийг мөрдсөр аваад дагнсан байна. За тэгээд ер нь бол тосноос гараад удааг багт нь дагаж яваад алсан байна. Нэгэнт одоо ийм зүйл болсон учраас одоо чонуудыг агнах хэрэгтэй гэдэг нийтдээ 8 чоныг унгасан байна. Тэгээд тэр 8 дотоос задлан хийж үтсэн байна. Уусны гадаа очсон эдсэн байдаггүй гэдгийг л гаргаж ирэх гэдэг байгаа шүү дээ. 2 чон нэг залуухан чон байсан гэж байгаа. Нилээ өлссөн. Тэгээд 6 нь бол насан турш гэсэн чон байсан гэж байгаа. Тэгээд бүгднийх нь одоо холоодноос юу гарч ирсэн. Одоо хүний Candice-ийн үлдэгдэл болон хувцсны тасархай масархай тийм зүйлүүд бол холоодноос нь гарч ирсэн. Тэгээд Candice-ийн хувьд бол нөгөө 105 см 156 см өндөртэй жижигхэн шавилхан биетэй. Тэгээд яг олж байхгүй нөө потенциалд олцож байгаа байхгүй гэж ганцаараа шив ой дотор чоны нутг ороод ирсэн тий баг билээ олгоо байхгүй жижигхэн эмэгтэй тэгээд чи олуулаа тэгээд гүүж байгаа тэр гүүн гэдэг чинь ерөөсөө л зугцж байгаа л гэсэн үг байхгүй тий чонууд шууд автоматар тэрийг би олж энэ олж би дайх ёстой гэдэг шууд бодохгүй шүү дээ шууд тарих ажиллаж байгаа инстинкт ажиллаад шууд хөөсөн тэгээд угаасаа яг тэгдэг байх нь дугуйтан хүлүүг дайрдаг одоо нараа тавьж чинь яаж гэдэг нь зугцсан юм шиг харагддаг байна л да. Тэгэхээр л яг дайрдаг. Тэгээ яг Candice-ийн хувьд бол маш юм харамсалтай байдлаар ингэж аймаа алдсан юм харамсалтай гарсан. Магадгүй гүүхгүй те алхаа явж ирсэн бол магадгүй. Тэгээд яг ингээд чон дайхад тэр зөвлөмжүүд байгаа байхгүй ингээд гараа алдтал зогсоох, чанга томол гаргах, дуу одоо гарах, гал дойрхон зогсоох. Эсвэл одоо олуулаа бол бивний гараа ингээд шахаж зогсоох. Жоох хүүхдээ явж бол хүүхдээ өөр л гойртгаа хүүхдэд ингээд мөрөн дээрээ суулгаад илүү том болж харагдах ч гэдэг юм те. Ийм зөвлөмжүүдийг бол аюул хөвгд юм билээ. Гэхдээ яг нэг айсан үед чинь тэр бол бас сэтгэхгүй шүү дээ. Тэгэл нөө инстинкттэй хөдлөл яаж зогтох яаж амьд гарах вэ гэдгээ баагуудад таараад хөдөлгөхгүй зогсод иргээд байгаа юм. Тийш бас амар өстэй тэгээд нөө play dead буюу үхсэн юм шиг жүтгэл гэдэг тэр мөр бол бүтдгүү гэж байгаа. Баагуун дээр бол энэ бол бүтдгүү ийм юу байдаг. За дараагийн хэрэг бол Chris Colby гэдэг
Аляскад амьдардаг. Хөдөө гараад одоо ер нь Колбигийн хувьд бол өрхтөж амтан байх. Ан хийх дуртай гинэ. Өрхөөр ер нь ан хийдэг. Тэгээд мэдээж одоо майхан тонон за явган аялал эдрэг бол ингээд хийдэг юм байна. За тэгээд 1939 онд тэр Prince of Wales гэх арал руу явсан. За тэр арал нь бөглөө аслагдсан юм байгалийн өнгө төрхөд үнэхээр сайхан юм газар байсан байна. За тэгээд энэ арал нь бол одоо өнөөдөр бол аялал жуулчлалын томоохон зорих газрууд нэг болсон. За явган аяллаа хэд хэдэн замтай ийм газар байгаа. За Крис бол тоорн голд өгсөд алхсан. За тэгээд өмнө өөрөө энэ тэнд олон удаа бол өрх тавьж ан хийж исэн. Орч дуртай газар байсан. За тэгээд тэр Smith Wesson гэдэг загварын гарбуу дамартай гарбуу авч явсан байна. Revolver гэж яддаг шүү дээ дамартай. Тэгээд энэ бууг өнөөдрийн ханшаар бол энэ бууг хөдөлж авахын тулд $500 зарцуулах юм байна л да. Ер нь л үнэтэй юм буу юм байна. Тэгээд мэдээж одоо энэ бууг авч явахын ач холбогдолч байсан. Тухайн үед бол энэ загвараас нь 5,000 ширхгийг л үйлдвэрлээд байсан гинэ. Багцаал бол 16 км алхсныхаа дараа өөрөө очдог жижиг байшиндаа ирээд галт төлж дулаацаж аваад ачаа бараагаа буулгаа шууд л хавх тавих ажилдаа орж байгаа юм л да. За өмнө нь олон удаа ирж исэн учраас энэ газраа бас сайн мэднэ өөрөө чиндээ их дуртай. Тэгээд бас шаггүй өрхөн олцтой ганцхан дүүрэн бас буцаж ирдэг учраас эндээ ч анх их дуртай. Тэгээд яг барьсан амтнаа байшиндаа авч жагаад нөгөө янзлаад өвчөөч юм. Тэгээд арьсыг борлуулж махаар нь хоол хийгээл хийхгүй бол яадаг чинь тийм. Тэгээд маш сайн амчин байсан учраас ер нь агсан амтнаас баг юм үлдээдэггүй тийм байсан гэж байгаа. Ясаар нь хүртэл юм хийдэг байсан гэж тийм. 3 сарын хоёр нь Крис өөрийн жижиг байшингаас гараад нэг өдрийн хавтайх ажилдаа явсан байна. За дараа нь болсон үйл явдлыг болвол эд мөрийн баримт болон ул мөр дээр үндэслэж таамаг маягаар гаргасан гэдгийг та бүхэн ойлгоорой. За Крис хэдэн километр ойнгол алхсан. Буутай, утгатай, зурс гээд өөрийн ингээд хэрэгтэйнүүд аваад явсан байна. За тавьсан ахуйд бас маань хүн шүрдэн штэ. Утга юм бол бус нөхдөж шүрдэн штэ. Тэгээд нохоо зээх мэг бол хавх шүрд дээрээ сайн байхгүй. Бушуухан авахгүй нохоо зээх чинь авахын ахуйд орсон амтнаас утга гаргаад ирдэг байхгүй. За тэгээд тэр кану заваараа явсан байна. Голын ус хөлтөө байсан учраас яг гэхдээ нэг жоохон явж байгаад орхиод тэг алхсан байгаа байхгүй. Хэсэг алхсныхаа дараа Крис мөчөр хуурахыг сонссон байх гэж. Одоо энэ бол таамаг шүү. Тэгээ хэсэг хугацаанд чагнж үзээд тэг гарбуу гаргачихсан байна. Гарбуу гаргасан нөгөө гарбууны идэрхий байсан байна. Нөгөө револьвер. Тэрийн сүйд нэг нөхдүүд энэс ажилдгүй буу гэдэг нь олж мэдсэн байгаа байхгүй. Тэгээ шалгаж үзэж байгаа дахиад мөчөр хуурах юмээ сонссон. За тэгээд чон гарч ирсэн. Буу ог тэрэггүй суучаас мань хүмүүдээс тонгоргоо гаргаж ирсэн. За ингээд чон бол нөгөө Кристэ тооч хэлсэн бос. За нөхрийг бол одоо өнгөн гэдэг. За тэгээ удалгүй хэд хэдэн чон гарч ирсэн. За ингээд буу байдгүй. Хутгатай, тонгорхтой тий. За тэгээд Крис айж жоохон бүр яг ингээд нуруугаа харуулж ингээд ухарч гисэн. Туршлагатай анч мэдж байгаа шүү дээ тий. Чоннууд бол ингээд өөртөөс нэг эргэлдсэн. Тэгтээ ингээд дайх гэдэг байхгүй ойртол нэг л хий гараад орох гэдэг шүү дээ тий. За удалгүй Крис мэдээж тэгэл зугтах процесст орж эхэлсэн. За ингээд чоны зүм бол шууд кикэн гэж ярьдаг шүү дээ. Ажилсан ингээд 40 настай бие бэлдрээ тарцсангуу сайн эрүүл чирэг хүн байсан одоо Крис өөрөө. Тэгээд замдаа бол ингээ үр хүчээ шийдсэн ба. Гүүж явахдаа ачгаа өнгөлөх гэж тэгсэн юм шиг үр хүчээ шийдсэн. Тэгээд мод руу гарах гэж оролцсон. Амжаагүй. За ингээд уул мөрнөөс харахад бол хутгаараа нэлийн тэмцэлсэн шийдэлдэг байна гэж. За тэгээд бариулсан чоннууд мэдээж хэтэрхий олуулаа байсан. За Крисийг алга болсон гэж 4 сарын дараа түүх өгсөн ба. Манай хүн ч нөгөө яваад алга болчдөг, нэрийнх нь мэддэг, тоодгүй. Асаа тэгэл яваал нөгөөдхөндөө байж байгаа л тэгэл ирдэг. Байдгүй. Сураг ажиг байдаг. Ингээд яасан. За тэгээд таг болох үед нэс. За ингээд дуудлага өгчнөр чинь 3 сар туссан яг штэ. 7 сард ирлээ баг гарч байгаа. За ер нь орлыг хайхаж дүрсэн 2 байгаль хамгаалагч түүнийг байлжсэн байшинд нь очоод эд хэрэгслийн шалхаар улмаар найзууд нь авчирч өгөөд энэ нэлийн ажиллагаанд бол яг найзуудын яхад найзууд нэлийн сэтгэл хангалуун бос байгаа юм л да. Жилдээ ажиллах хэрэгтэй мэрхтэй гэх. За тэгээд чонд бариулаад ерөнхийдөө 10 сард бахаад ирчин. Тэр Крисийн алга болоод үлдэгдлийг бараг 10 сард болж байгаа байхгүй. Тэр чинь 3 сарын халдлага гэдэг чинь 7 сарын дараа болж байгаа байхгүй. Ингээд одоо уцны тасархай, масархай бүх зүйлийг ингээд олсны эцэст бол за Крист бол аимшигтай зүйл болжээ. За тэгээ буун ямар ч ажиллагаагүй болсон юм байна. Энэ хүн зүхтгаж оролцсон байна. Модон дээр авирах гэж үзсэн байна. Хутгаараа тэмцэлсэн байна. Гэхдээ чомнууд олон байсан учраас бол ер нь барьжээ гэдэг ийм дүгнэлтэнд л хүрсэн байгаа юм л да. За ингээд энэ бидний чонтой холбоотой юм хэрэг байлаа. За энэ удаагийн дугаарыг бид нар бэлтгэхэд биолог тэр соён нэвтрэх толын биолог гэдэг бүлгийн
махан эзний баг гэдэг хэсгийг бол ашигласан. За мөн амьтдын нууцлыг ертөнцийн зориудаг номыг ашигласан. Шарлотт Боленбрукийн амьтдын амьдралыг ашигласан. За энэ Акимушкины 2 номыг хоёулын дээр нь чонны тухай аягүй гоё байна. Нэг нь бол байгалийн сонин хачин сонин, нөгөөх нь зэрлэг амьтдын мөнгөлт явдал гэдэг тийм. За тэгээд Стив Брусет их гоё ном байгаа. The Rise and Reign of the Mammals гэдэг. Сүгэр болж байгаа. Хэрхэн яаж гарч ирсэн бэ гэдэг маш сонирхолтой юм. Амьдрал чонны тухай байгаа бол Nat Geo Wilding Built for the Killer Canines. Алуурчин чоннуудыг ашигласан. За тэгээ Capada Domo гэдэг номыг бас ашигласан. Гэх мэтлийн номнууд юуг ашиглаж өнөөдрийн чонтой дугаар маань хөв бүтсэн. Тэгээ чон гэдэг амьтан бол адтай одоо бид монголчууд ярьдаг шүү дээ хиймэртэй тийм амьтан, залтай, аргатай ийм амьтан байдаг. Тэгээ их тийм бас их тийм өсч амьтан гэдэг ус сандаг ийм амьтан. Тэгээд одоо чонын бэлтэргээ хамаагүй оролцож байгаа дотоо хартлуулсан түүхийг бас бид нар ярьж бас болно те. Тэгээд тиймэрхүүдийн одоо зүйлүүд нэлээ яригддаг ийм сонирхолтой юм л амьтан байна л да. Монголд ч бас ер нь чонтой холбоотой түүхүүд те. Энэ баг хүн болгон чахвал байдаг шүү дээ. Чонд бариулсан, чонын дайралтанд өртсөн тийм түүх бол ер нь зөндөө сонсогддог шүү дээ те. За тэгээд чонтой таарсан хүмүүсийн талаар сонирхолтой мэдлэг түгээсэн Батмунх ахтай баярлалаа. За ингээд дараагийн дугаар хүртэл түр баяртай үзэгчтэй. Манай номын дэлгүүрт төрөл бүрийн номнууд байна. Хамгийн ихнийх нь 4-3 ном байгаа. Анхан, дунд, агсан гэсэн 3 хэсэгтэй дотроо датгалтайгаа, хойно хариутайгаа. Дараагийн 6 хэсэг ном бол хэл зүг болон холбоо үг гэх мэт англи хэлний агсан шатны үг гэлтгүүдийг багтаасан датгалтайгаа, мөн хариутайгаа ийм цоврал номнууд байгаа. Кембрижийн номнууд дандаа датгал хариутайгаа өөрийгөө дүгнэх боломжтой байдаг. За дараагийн 4 цэнхэр ном бол шинэ үгийн 4 цэнхэр ном байгаа. Үхий салбарын шинэ үгийг датгалтай, хариутай багтаасан, мөн анхан дунд агсан гэдэг шинг багтаасан байгаа. За дараагийн ном маань IELTS-ийн 4 сар цуврал Кембрижийн IELTS систем яг ямар байдаг вэ? Яг тийм системүүдийг багтаасан, унших, ярих, сонгох, бичих чадваруудыг багтаасан 4-өөс 20 гээд 17 цуврал ном байгаа. Хамгийн сүүлийн ном бол 5-аас дээш насны хүүхдүүдэд зориулсан үлгэрийн цуврал ном байгаа. Шидэт модон байшин гээд Анны Жак гээд ах トゥ хоёрын өгүүлэмжтэй 39 ширхэг дэвтэртэй. Тэгээ хамгийн сүүлийн дасгалын номтойгоо ийм бүтэн багц ном байгаа. За үлэг гөрөвлийн ертөнц, шидэт одоо ичэдийн ертөнц гээд бүх салбарыг багтаасан байгаа. Манай хаяг баруун дөрвөн зам Гранд Плазагийн зүүн талд Алтан газар ресторантай эрх төвийн 8 давхар 805 тоод захиалгын утас